Сайн уу? Энэ захидал нэгэн нүвлийн өдрөөс эхэлсэн дурсамжаар хөглөгдөн бичигдлээ. Энэ өвөл 1-р сарын нэгэн хүйтэн өдөр би адууны эрлээр явж байлаа л даа. Цасны жавар газар хайрах шиг морьдын амьсгаа уур савсуулсан тийм л өдөр. Тэр өдөр миний бодлыг ганцхан зүйл эзэлж байсан нь адуугаа хэрхэн олох тухай л байлаа. Харин тэр өдөр миний амьдралыг өөрчилж мэдэх нэгэн учрал гэнэт тохиолдоно гэж би яаж төсөөлөх вэ? Анх чамайг харахад олон зүйл нэг дорой зарагдаж билээ. Харц чинь, дуу хоолой чинь, хоол хийж байгаа чинь хүртэл. Зүгээр сууж байгаа чинь хүртэл анзаарагдахааргүй өнгөрөхөөргүй нэгэн байсан. Тэр мөчид сэтгэлд минь нэг дулаахан мэдрэмж төрсөн. Яг л өвлийн жавар дунд гэнэт нар цухуйх шиг. Ширээ тойрон инээлдэн хөзөр тоглоцгоож суусан тэр орой их энгийн мөртлөө эгэлгүй байж билээ. Чамтай хуужилсан 5 минут цаг хугацаанд бол өчүүхэн агшин л та. Гэвч миний сэтгэлд тодхон гэрэл шиг үлдэж. Чамтай учирсан 5 минут хувь тавилангийн зөрлөг мэт өдөр бүрийн мянган мөчөөс зөвхөн тэр л надад мөнхөрчээ. Чамтай учирсан 5 минут чиний хэлсэн энгийн үгс салхины аясаар өнгөрсөн ч сэтгэлийн минь гүнд дурсамж болон боожээ. Чи надад нар шиг миний ертөнцийг дулаацуулж харгисан. Тэр үед зориг гаргаж чадсангүй. Зүгээр л инээмсэглээд өнгөрсөн. Зүрх минь хэл гэж шивнэсэн ч зөвхөн дотроо л үлдээж орхисон. Холбогдох дугаараа өгөөч гэхэд хэдхэн үг хэлэх хэрэгтэй атал хэлэхэд амархан мэт санагдавч хэлж зүрхэлсэнгүй тэрхэн агшинд. Сарны туяанд намуухан мэлтэлзэх санаа ариун дөлгөөн харц чинь салхинд ганхах цэцгийн дэлбээ шиг минийх л байхаасай. Эхийн сэтгэл шиг уужуу зөөлөн энэрлэн зүрхийг дулаацуулсан эмгүй талын намуун салхи шиг минийх л байхаасай. Үг нь хүртэл уянгийн хөг аялгуу шиг, үйл нь хүртэл гэрлийн гэгээ шиг, үүрийн наран адил дулаахан зан нь минийх л байхаасай. Даруй инээмсэглэл нь давалгаа намжаах далаа нам гүм шиг. Дэргэд нь байхад л амьдралыг минь бүтэн болгож минийх л байгаасай. Хурджуулсан наадмыг хос морьтой үзээд хорвоог чимэгссэн. Хонгор чамтайгаа болзох өдөр хэзээ ирэх юм бол доо. Зуны дэлгэр цагт зэлэн дээрх унах шиг инээдээр дүүрэн амьдралаа хөдлөж зэл татах жаргал хэзээ ирэх бол доо. Үүрийн гэгээнд үнэний уур савсаж өрөөний үнэртэй цайгаа хамт уугаад нэг гэрийн галыг бадраах тэр өдөр хэзээ ирэх юм бол доо. Өвлийн урт шөнө өрхний утаа дээшилж галын дэргэд гар гараа адгалцсан сууж гадаах жаврыг хайраараа мартуулах өдөр хэзээ ирэх юм бол доо. Хаврын анхны ногоон газрыг нээх шиг зүрхний хаалга хоёуланд минь нээгдэж амьдрал цэцэглэх өдөр хэзээ ирэх юм бол доо. Өрхний голомтонд өнчин хорох шиг өндөр дуугаар зангинах өрийн дуу гэрийг минь баясгах тэр өдөр хэзээ ирэх юм бол доо. Чамайг харсан тэр өдрөөс хойш нэг ч хором санаанаас гарсангүй. Сайн суун уу чи минь. Чамд зүрхээ үлдээгээд явсан адуучин залуу би чамайг санасаар л байна.